Como ustedes conocen, Cuba es un país que desde hace más de 6 décadas está sometido a un cruel y criminal bloqueo económico, comercial y financiero. Та нар бол Куб улсууд тийм ээ одоо нэгэн жарны турш эдийн засгийн одоо их хоригнд байдаг гэдгийг бол мэддэг. Y ese bloqueo también ha presupuesto, es decir, ha traído consigo un bloqueo en el ámbito informativo. Тэгээ энэ эдийн засгийн хориг нь одоо зөвхөн эдийн засаг худалдаагаар зогсоогүй одоо мэдээлэл тийм ээ хэвлэл мэдээллийн юу бол бас бид нар хоригнд орсон. Por eso interpreto la presencia de ustedes aquí hoy como una muestra también del interés, ¿no?, que suscita Cuba aquí en Mongolia. Тэгээ та нарын энэ олноороо ирж энэ мэдээлэл авахыг хүсэж байгаа нь бас тийм ээ Кубын тухай бидний тухай одоо үнэн мэдээлэл авъя гэсэн тийм чинс эрмэлзэл байгаа гэж би ойлгож байна. Como muestra también fehaciente de la amistad histórica que ha caracterizado las relaciones diplomáticas entre la República de Cuba y Mongolia a lo largo de más de 65 años. Тэгээд энэ бол та нарын эрсдэл бол бас тийм ээ Монгол Кубын ард түмний найрамдалт тийм ээ сайхан нөхөрлөлийн бас нэг илрэл гэж би ойлгож байна. Бид бол одоо 60 гаруй жилийн турш сайхан харилцаатай төвхтэй ард түмнүүд шүү. Por lo tanto, me siento privilegiado y honrado a la vez por la presencia de ustedes, colegas de la prensa, en el día de hoy, porque me van a permitir, en cierta medida, romper ese bloqueo informativo y trasladarle la posición oficial, los criterios, los conceptos de Cuba sobre los acontecimientos que están ocurriendo en América Latina. Эрсдэл бол надад бол одоо маш их нэр хүндийн хэрэг байна. Ингээд би бол та бүхэнд Куб болон одоо Латин Америкийн орнууд болж байгаа сүүлийн үеийн бодит байдлуудыг одоо үнээр нь одоо мэдээлэл өгөхийг хичээнэ. Particularmente los hemos convocado porque, como ustedes conocen, desde o a partir del 3 de enero de este año han ocurrido hechos extraordinarios y lamentablemente graves, muy graves, no solo para América Latina, sino para todo el mundo, con los hechos acontecidos en Venezuela. Тэгээд 1 сарын 3-нд Венесуэлд болсон үйл явцаас эхлээд тийм ээ одоо Латин Америкийн орнуудад твэдвэл одоо хэдэн тийм онцгой чухал үйл явдлууд боллоо тийм ээ. Tras los sucesos de Venezuela, que vamos ahora a explicarle, ¿no?, cuál es la posición oficial de Cuba, también hemos vivido en los últimos 2 meses una escalada de la agresividad, de la política hostil y de las agresiones del gobierno de los Estados Unidos hacia la República de Cuba. Тэгээд би та бүхэнд одоо Венесуэлд болсон үйл явцыг бол дэлгэрэнгүй тайлбарлах болно тийм ээ. Манай улсын байр суурь болон мөн түүнээс гадна бол манай Куб улсад бол сүүлийн 2 сар шахам одоо Америкийн улсаас явж байгаа онцгой хоригуудын тухай бол би тайлбарлахыг хүсэж байна. Los sucesos acaecidos pudieran parecer que son distantes y que no nos compete, es decir, que no nos concierne aquí en Asia, ¿no? Тэгээ энэ Аз төвд байгаа биднэрт бол тийм ээ Венесуэл болж байгаа тэр үйл явдал бол нэлээд хол байж бодогдож болох юм аа. Pero podemos asegurarles que son hechos extraordinarios, como decía, que conciernen y amenazan al mundo entero. Тэгээ энэ үйл явц бол болсон үйл явц бол одоо нийт хүн төрөлхтөн тийм ээ төв орон заглахгүйгээр хүн төрөлхтөнд одоо учирч болох ийм гамшиг юм шүү. Entonces, bueno, voy a pasar a trasladarle de una manera lo más sucinta posible la posición oficial de Cuba sobre todos estos acontecimientos. Тэгээ би энэ болсон үйл явцуудыг бол маш товчхон бөгөөд тийм ээ тодорхой та нарт тайлбарлая. En primer lugar, queremos decirle que la agresión de Estados Unidos contra la República Bolivariana de Venezuela del día 3 de enero del 2026 constituye un acto criminal de terrorismo de Estado violatorio del derecho internacional
y de la Carta de las Naciones Unidas. За одоо 2026 оны 1 сарын 3-нд Венесуелийн эсрэг хийсэн түрэмгийл Америк нэгдсэн улсын түрэмгийлэлд бол одоо олон улсын эрх зүйн хэм хэмжээг зөрчсөн ийм үйл явдал боллоо. Constituye además una amenaza, como les venía diciendo, para todos los países del mundo, aunque lógicamente particularmente para los países de América Latina y para Cuba en concreto. Тэгээ энэ занал хийлбэл дэлхийн бүхэн төрөлхтөнд болох төдийгүй нэг ялангуяа бол одоо Куб болон Латин Америкийн орнуудад бол одоо маш их хор уршигтайгаар энэ занал хийл бидэн дээр ирж байна. Cuba hace un llamado a la comunidad internacional a expresar su condena y rechazo por la amenaza que representa esta política para cualquier país del mundo. Тэгээ Куб болсоо одоо энэ Америк нэгдсэн улсын түрэмгийллийг эсэргүүцэж тийм ээ дэлхийн аль улс үндэстэн орнууд занал хийж болохгүй гэсэн тийм тууштай байр суурин дээр бид зогсож байгаа. Se produjo además el día 3 de enero un hecho sin precedentes, que pudiéramos decir sin precedentes, extraordinario, violatorio también del derecho internacional, como fue el secuestro del presidente constitucional de la República Bolivariana de Venezuela, Nicolás Maduro, y de su esposa, en su propio territorio, por una fuerza hostil, extranjera. 1 сарын 3-нд болсон энэ түрэмгийлэл бол тийм ээ Америк нэгдсэн улсаас явуулж байгаа энэ бодлого одоо бүхэл бүтэн нэг улс үндэстний ерөнхийлөгчийг их нэртэй тийм ээ баривчилсан биш барьцаалсан хэрэг бол болсон гэдгийг бол бид ойлгох ёстой юм аа. Ustedes son periodistas y por lo tanto maestros en el manejo de la palabra. Тий та нар бол одоо сэтгүүлчид тийм ээ үгийн одоо мастер улсууд шүү дээ гэж тий. Y conocen muy bien que las grandes transnacionales de la información han hablado de la captura del presidente Nicolás Maduro. Тэгээд одоо дэлхийн их том хэвлэл мэдээллийн югаар сайтуудаар ямар мэдээлэлүүд гарсан гэхээр бол одоо Венесуэла улсын ерөнхийлөгчийг баривчлаа гэсэн тийм мэдээллүүдийг бол цацсан. Y pues no, queridos colegas, la semántica aquí es muy importante. Тэгээд одоо хамт тийм мэрэгжлийн нөхдүүд минь одоо би та нарт тодорхой хэлэхдээ энэ бол тийм юм болоогүй юм шүү. Y no para nada lo realizado constituye una captura cuando pareciera que es una operación policial. Тэгээд энийг одоо цагдаагийн үйл баримтлах үйл ажиллагаа болцсон юм шиг тийм юу байгаад байгаа юм. Яг бодит амьдрал дээр бол тийм юм биш. Lo ejecutado por las fuerzas Delta de los Estados Unidos es no más que un secuestro con todas las de la ley y una violación flagrante del derecho internacional, de la legislación de los propios Estados Unidos y de Venezuela. Энэ бол Америк нэгдсэн улсын явуулсан тийм ээ тусгай албаны одоо барьцаалах тийм үйл ажиллагаа явуулж олон улсын одоо бүх хэм хэмжээг зөрчсөн ийм бүдүүлэг үйл ажиллагаа болсон юм аа. Y llamamos también a los medios de prensa a llamar las cosas por su nombre. Тэгээд бид энэ хэвлэл мэдээлэлээр дамжуулан байгаа имийг яг байгаагаар нь бид хэлэх ёстой юм аа. Y a no hacerse eco de las mentiras, tergiversaciones que han emanado del gobierno de los Estados Unidos para tratar de justificar la agresión terrorista, criminal, hostil, vil, porque además se hizo en horas de la madrugada, cuando las personas dormían, y que ha provocado también, y que provocó también más de 100 víctimas mortales, cientos de heridos y una gran destrucción de objetivos militares y de la infraestructura civil crítica. Эдний тэгээ хийсэн дайралт нь бол тийм ээ бас аргачлал нь бол одоо хүмүүсийг яг өөрөөр амар амгалан унтж байхад нь дайран орж хийсэн дайралт. Тийм ээ энэ нь бол одоо хүний ёс зүй байх тийм ээ хэм хэмжээг зөрчсөн бүдүүлэг тийм ээ одоо хүн чанаргүй тийм одоо үйл ажиллагаа юм шүү. Somos del criterio que Estados Unidos está aplicando una política orientada a amedrentar, pero sin duda a avasallar a los gobiernos de la región, pero también del mundo entero. Тэгээ Америк нэгдсэн улсын бодлого нь бол одоо өөрийнхөө үзэл бодлыг тийм ээ дэлхийд дахинаа болон ялангуяа одоо энэ хөрш орнуудаа бол ийм тулгсан хүчирхийллийн бодлогыг бол явуулж байна. Эзлэн төрөмгийлэх бодлого явуулж.
Estamos, colegas, ante el surgimiento de una situación extremadamente peligrosa que nos concierne a todos y que constituye una amenaza para el mundo entero. Энэ бодлого бол одоо дэлхийн хүн төрөлхтөнд бол занал хийлж байна гэдгийг одоо мэргэжлэх та нарт би хэлж байна. Las acciones del gobierno de los Estados Unidos dejan con total claridad al desnudo, ¿no? la intención de abrogarse unilateralmente el derecho de poder intervenir en otro país militarmente, en los asuntos internos de otros estados, secuestrar incluso a presidentes constitucionales y apoderarse de los recursos de cualquier país del mundo. Pareciera que es esto así. Тэгээ Америкийн нэгдсэн улсын нийслэлийн төрөмгийлэх бодлого нь тийм ээ нэгдсэн хүчтэй хүчгүйгээ ноёрхож болох тийм ээ тийм бодлого тэгээ тухайн үндэстний одоо хуулиараа үндсэн хуулиараа сонгогдсон эрхээ эдэлж байгаа ерөнхийлөгчийн хүртэл тийм ээ ингээ барьцаалан авч явах ийм үйл ажиллагаа бол олон улсын ердөөсөө хэм хэмжээг бол одоо үнэхээр зөрчсөн. Энэ бол дэлхийн хүн төрөлхтөнд бол одоо занал хийж байгаа ийм эзлэн төрөмгийлсэн тийм ээ нэг талын үзэл бодлоо барьсан ийм бодлого юм шүү. Y a través de la propaganda, inclusive pudiéramos decir lamentablemente con la complicidad de algunos medios de prensa del mundo, pretenden legitimar ese derecho que se están abrogando unilateralmente. Тэгээд энэ нэг талын энэ төрөмгийллийн бодлогыг ялангуяа одоо зар сурчлагаа тийм ээ хэвлэл мэдээллийн юугаар бол одоо бараг тийм байх ёстой юм шиг тийм ээ тийм хууль эрхийн хэмжээнд болох зүйтэй юм шиг тийм юугаар бас сурчлагаа явуулж байгаа гэдгийг бол бид нар бол мэдэх хэрэгтэй байна. Y no se trata aquí no se trata de acusaciones infundadas o de declaraciones, ¿no? Sin ningún tipo de fundamento, sino estamos hablando de declaraciones oficiales de los miembros del gobierno, de la actual administración de los Estados Unidos, de hechos concretos que son violatorios del derecho internacional y de la Carta de Naciones Unidas. Энэ бидний мэдээлэл тийм ээ альва ямиг бол одоо буруушаан одоо юу яасан үгүйсгсэн юм бол биш тийм ээ яг бодит үннийг тийм ээ одоо Америкийн засагаас явуулж байгаа бодлогын тийм ээ ерөнхийлөгчийн хэлж байгаа үйл үйлдэлийн бодит байдал дээр тулгуурлаж бол одоо би энэ мэдээллийг үл хэлж байгаа маа. Cuba no acepta y condena enérgicamente el resurgimiento de la doctrina Monroe. Тэгээ Куба улс бол тэр доктрина Монроегийн үндслийг бол бид бол одоо 100% тийм ээ эсэргүүцэж байна. Los pretextos para la agresión a Venezuela y para la escalada en la agresividad, en la agresión hacia Cuba, realmente han sido totalmente falsos. Тэгээд Венесуэлийн эсрэг болон одоо Кубын хийж явж байгаа энэ хориг тийм ээ бодлогууд нь бол үндсэндээ бүгд л одоо хуурамч зүйл юм аа. Estos pretextos han sido desenmascarados por el propio presidente de los Estados Unidos, Donald Trump, y su secretario de Estado, cuando han expresado públicamente a los medios de prensa, en entrevistas de prensa, han expresado los verdaderos intereses, los verdaderos objetivos que han pretendido con la agresión a Venezuela y con la escalada de la agresión a Cuba. Тэгээ энийг бид яаж хэлж болох вэ гэхээр одоо Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн нь өөрийнх нь одоо хэл мэдээлэл өгсөн хэлсэн одоо үг тийм ээ тэр зарласан мэдээллүүдээс нь бол та нар бол одоо ойлгож болно. Una de las falsedades que han divulgado en los últimos días сүүлийн үед явуулсан хурамч мэдээллийн нэг нь гэвэл es que Cuba es un estado fallido. Куба улс бол одоо дүүрч байгаа тийм ээ одоо оршин тогтнох чадлагүй болсон орн гэж зарлаад байгаа. Y que Cuba con las medidas que ellos han adoptado, de las cuales hablaremos posteriormente, va a caer próximamente. Тэгээ Куба улс одоо удахгүй ингээд дуусах гэж ингэж зарлаж байгаа. Энийг би үндслийг нь бас жоохон арай жоохон юуныхаа сурвалжийнхаа дараа тайлбарлая гэж бодож байна. Pero imagínense ustedes, pudiéramos reflexionar aquí de conjunto
¿Cómo se puede nombrar a un Estado fallido, un país que ha hecho tanto por el bienestar de su pueblo, que ha alcanzado niveles de escolaridad, de cultura, de desarrollo del deporte, de la ciencia, de la innovación, como lo ha hecho Cuba? Тэгээд яаж тийм ээ одоо бүхэл бүтэн тийм ээ нэг үндэстнийг одоо арчаагүй гэж одоо яг монгол үгээр илүү буухах тийм ээ тийм үндэстэн улс орон гэж зарлж болох тийм ээ бидний одоо үндэстний шинжлэх ухаан одоо соёл боловсрол тийм ээ одоо олсон бүх олд амжилтыг бол одоо яаж үгүйсгэж болж байна гэж тийм. ¿Cómo es posible que se le pueda llamar infamemente a un país Estado fallido cuando Cuba ha sido un país solidario con el mundo entero? Тэгээд яаж энэ чинь Куб улс тийм ээ дэлхийн бүх үндэстэн улс оронтой эв нэгдэл тийм ээ хамтын сайхан ажиллагаатай байдаг тийм ээ тэрийг яаж үгүйсгэж бас болж байна. Cuando inclusive en las difíciles condiciones que ha impuesto el criminal bloqueo de los Estados Unidos ha sido capaz de enviar médicos, cientos de miles de médicos, maestros, instructores de arte deportivo a más de 100 países del mundo. Бид хичнээн хэцүү энэ эдийн засгийн хоригн донд амьдарч байгаа боловч тийм ээ дэлхийн 100 гаруй улс оронд өөрийн одоо мэрэгжилтэн тийм ээ багш, эмч тэгээд биеийн тамирын спортын дасгалжуулагч гэх тийм мэрэгжлийн одоо болсон хүчнүүдээ бол эв нэгдэл хамтын ажиллагааны төлөө тийм ээ одоо илгээж ажилуулдаг. Un país que además ha sido capaz en, repito, extremadamente difíciles condiciones de desarrollar la ciencia, la innovación, la tecnología, que ha sido capaz de inclusive en el enfrentamiento a la pandemia de la COVID-19, crear 5 candidatos vacunales, 3 vacunas. Ийм хүнд нөхцөлийн дунд бид нар тийм ээ одоо шинжлэх ухаан технологи тийм ээ эрүүл мэндийн салбарынхаа бүгд хөгжүүлэн ажиллаж зогсохгүй 19 оны ковидын ягаар бид 5 төрлийн ковидын эсрэг вакуныг тийм ээ одоо олон улсын зах зээлд санал болгосон гэсэн. De desarrollarse económicamente en situaciones en las que quizás muchos países de este mundo hubiesen fracasado con apenas unos meses de bloqueo como lo ha tenido que enfrentar Cuba por más de 6 décadas. Бидний энэ одоо хөгжлийн олд амжилт бол тийм ээ амжилтыг бол магадгүй өөр улс орон бол ингэж бол 1-2 сар хүрэхгүй тэсэхгүй тийм ээ энэ хаалтын эсрэг хоргийн эсрэг ингээд унж байгаа. Тэгэхээр бид бол одоо 60 жилийн турш тийм ээ энэ хоргийн дунд ингэж одоо хөгжиж амьдарч байгаа улс. De obtener de una manera que me permítame decirlo de una manera heroica, obtener esos logros en el deporte, en la cultura, como les decía, en la educación, en la ciencia, pero además de eso, preservando y cuidando siempre la igualdad entre los seres humanos, entre los cubanos, la equidad, una distribución equitativa de los pocos recursos que hemos tenido. Би бол тийм ээ одоо хувь хүнээсээ ч гэсэн тийм ээ бидний энэ хийж байгаа үйл ажиллагаа тийм ээ улс орноо хөгжүүлэх, шинжлэх ухаан, боловсрол, тийм ээ технологийн бүх салбарууд, спортын салбаруудад бид нэр энэ хоргийн дунд хэцүү үед ингэж ажиллаж амьдарч байгаа ч гэсэн тийм ээ бүгд тэгш хэрэгтэй бие биенээ харилцан хүндэт гэсэн тийм ээ ёс зүйн өндөр хэмжээнд байж чаддаг гэдгийг бол би баатарлагаар хэлэх байна та бүхэнд. Un país que además ha sido capaz de mostrar una capacidad de resistencia, de resiliencia enorme ante los grandes peligros que la han amenazado durante más de 6 décadas. Бид бол энэ их занал хийлийн дор тийм ээ ямар их тууштай төвчээртэйгээр тийм ээ одоо оршин тогтнож байгаагаа бас мөн хэлэхэд бахархалтай байна. Un país que además en esas condiciones ha sido capaz de desarrollar una política exterior basada en los principios universales del humanismo, de la solidaridad, de la hermandad entre los pueblos, del respeto a la integridad y a la soberanía de los estados. Тэгээ мөн бид тийм ээ гадаад бодлогооч гэсэн тийм ээ олс үндэсний тэгшэрх тийм ээ харилцан бивнээ хүндлэх, ив найрамдал хамтын ажиллагаа хөгжүүлэх тийм ээ тийм өндөр ёс зүйн зарчим дээр тулгуурлан ажиллаж хөгжүүлсээр ирлээ гадаад бодлогоо. Entonces si analizamos y les pido además que reflexionen sobre esto, si analizamos estas cuestiones, estoy seguro que coincidirán conmigo que para nada Cuba es un estado fallido. Хэрвээ та нар энэ миний энэ юун дээр одоо хэлж байгаа юун дээр ингээд дүгнэлт хийгээд үзэх юм бол тийм ээ
Куба болсол альва нэгэн өөр улс үндэстэнд занал хийлгэж байх ямар ч үндсүүл байхгүй юм. Cuba, y me voy a permitir compartir unas reflexiones, unas ideas que expresó en su momento quien fuese presidente de México, Andrés Manuel López Obrador. Cuba debería ser catalogada como un patrimonio de la humanidad. Тэгээ Кубын тухай одоо Мексикийн ерөнхийлөгч асан Андре Лопес Мануэль юу гэж хэлсэн бэ гэхээр Куб болсол хүн төрөлхтний үнд өв байх улс юм а гэж хэлсэн байдаг юм а. Sobre todo por su capacidad de resistencia, por la dignidad que ha mostrado a lo largo de todos estos años. Тэгээ ялангуяа тийм ээ энэ ард түмний тусгаар тогтнохын төлөө ингэж баттай зогссон тийм ээ тууштай тэр тэмцэх чадвар нь бол үнэхээр одоо дэлхийн үнд өвд орохоор ийм ард түмэн гэж хэлсэн. Por haber construido además un modelo de democracia que es digno de ser estudiado y por el respeto a los derechos humanos que se manifiestan en Cuba. Тэгээ бидэнд бол одоо арчлалыг ярих тийм ээ арчлалын тэгшэрхийг бол бидэнд ер нь судалж үзэхээр хэмжээнд бол бид бас тийм ээ өөрийнхөө улс оронд бол хөгжүүлсэн байгаа. Тийм энэ бол нэг судалгааг ус гэдэг байгаа тийм ээ Кубын арчлал гэж юу вэ гэдэг нь. Entonces, si analizamos todos estos factores y otros tantos que no voy a mencionar aquí por el factor tiempo, estoy seguro que ustedes coincidirán conmigo que Cuba no es un estado fallido. Энэ цаг хугацаа тийм ээ хэмжээтэй байгаа учраас бол тийм ээ одоо ийм цааш нь уршилгүйгээр ингээд хэлэхдээ Куб болсол тийм ээ хизээч альва нэгэн өөр үндэстэндээ занал хийлгэж орно биш юм аа. Cuba lo que sí ha sido y es un estado que se encuentra bajo asedio. Куб болсол эсрэгээр одоо тийм ээ юуны хүнд одоо тийм дарамт тийм ээ хатуу ташуурын дор байгаа үндэстэн шүү. Тийм. Un país que ha estado por más de 6 décadas bajo constante agresión. Биднэр бол одоо 60 жилийн турш одоо байнгын занал хийлд дор байгаа. No de cualquiera. Тийм зүгээр нэг тийм юм жирийн юу биш юм шүү. Энэ бол маш одоо нарийн хүнд тийм ээ. Bajo constante agresión de la principal potencia mundial, que por demás la tenemos a 90 millas de distancia. Энэ дэлхийд дахныг ноёрхож байгаа нэгдэгч орн тийм ээ бид нар бол ердөөсөө эрхэн мийн одоо тийм зайтай тийм ээ ингээд оршин тогтнож төвчин байгаа улс үндэстэй. Cuba es un país que ha tenido que buscar alternativas para lograr el desarrollo económico y en todos los campos que mencionamos anteriormente ante el cruel, criminal, genocida bloqueo de los Estados Unidos por más de 6 décadas. Тэгээ бидний энэ одоо өнөө урьдчилан хэлсэн тийм ээ энэ олон шинжлэх ухаан эрүүл мэнд боловсрол энэ бүх салбарууд олж байгаа бидний амжилт бол 60 жилийн турш энэ эдийн засгийн хоргийг тийм ээ одоо бүхэл аргаар ингэж бид нэр тийм ээ одоо аль болох тойрох тийм ээ ямар л арга нь бүгдийнхээ хэрэгжилж тийм ээ тэгж хөгжиж байгаа үндэстэн шүү. Entonces nadie puede dudar, ni sería correcto, ni objetivo, ni con total apego a la verdad, de que el objetivo de todas estas amenazas, de toda escalada de agresión, es derrocar al gobierno revolucionario cubano. Тэгээд энэ одоо занал хийх тийм ээ их гүрний энэ бодлого ердөөсөө Куб үндэстнийг Кубын одоо засгийн газрыг унгаах ийм бодлого явагдаж байгаа юм. Una de las particularidades de lo que estamos viviendo hoy en día es que ya ni siquiera ocultan esos objetivos. Одоо бол одоо сүүлийн үед юу асуух тэр урд нь бол одоо бага хэмжээгээр нуудаг. Одоо бол бүр нуухай байсан тийм ээ. Бүр цагаандаа гарсан гэсэн. Ya yo diría que de una manera irresponsable, yo diría que inclusive hasta cínica, lo expresan abiertamente en las declaraciones tanto del presidente de los Estados Unidos como de su secretario de Estado, el secretario de Guerra de los Estados Unidos, donde ellos no esconden que el objetivo es provocar máxima presión para derrocar al gobierno de Cuba y provocar lo que ellos llaman un cambio de régimen. Тэгээд одоо Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч төрийн наримчийн даргын тэр бол одоо бүгд ихтгэл дэвэл тийм ээ одоо бүр шууд ил тодор тийм ээ одоо Кубын засгийн газрыг унгах хэрэгтэй гэсэн тийм нэг бол одоо хэлдэг болсон. Uno de los últimos pasos y del cual queríamos comentarle es precisamente porque constituye además una medida unilateral punitiva, muy agresiva,
es cortar el suministro de petróleo a Cuba. Тийм тэгээ одоо хамгийн сүүлд хийсэн одоо хориг тийм ээ хамгийн хатуу хоригийн нэг нь Куб улсын одоо нөгөө газрын тосны бүтээгдэхүүнийг импортлох тийм ээ тэр бүх юуг нь хаацсан. Тийм ээ хориг тавьсан. Lo cual, por cierto, se suma a las leyes que en Estados Unidos, leyes, fíjense cómo estoy diciendo leyes, no declaraciones, sino leyes que conforman el entramado del bloqueo económico, comercial y financiero de los Estados Unidos hacia Cuba. Тийм тэгээ энэ хоригоос гадна тийм ээ Америкийн нэгдсэн улсад энэ бол мэдэгдэл байгаа тийм ээ. Тэгэхээр мэдэгдлээс гадна Америкийн нэгдсэн улсад бол бүхэл бүтэн Кубын одоо эдийн засаг санхүү худалдааны эсрэг тавьсан бүхэл бүтэн хуулиуд үйлчилдэг Америкийн нэгдсэн улсад. Que se suma también esta medida criminal a las 243 medidas coercitivas unilaterales adoptadas por el gobierno de Trump en su primer mandato. Тэгээ энэ 243 одоо хууль тэгээ янз бүрийн одоо тогтоолжууд Кубын эсрэг юм бодлогод одоо Трампын эхний одоо ерөнхийлөгчийн сонгуулиар ажиллаж байгаа үед бол хэрэгжиж ирсэн. Que se suman a la inclusión y reinclusión de Cuba en la espuria lista de países que supuestamente patrocinan el terrorismo. Өшөө дээр нь биднийг юу гэж одоо мэдгдсэн бэ гэхээр терроризмыг одоо дэмжигдэг орн гэж зарласан. Y que, como ustedes conocen, anualmente elabora unilateralmente, sin ningún tipo de derecho, inclusive ningún tipo de moral, el gobierno de los Estados Unidos. Тэгээ энэ бол одоо ёс суртахууны ямар ч тийм юу байхгүй нэг талыг байсан ийм одоо бодлого энийг бол хинч одоо тэгээд хувьяасаа тийм юу яах санал өгөх тийм ирэхгүйгээр тийм ээ ингэж гаргадаг юмуд мэдээлэлүүд байдаг. Por supuesto que esta última medida, esta que le estaba hablando del bloqueo petrolero, llamémoslo así, agravará aún más la situación económica, social en Cuba. Тэгээ нэг ялангуяа одоо энэ сүүлийн газрын тосны бүтээгдэхүүнийг бид импортлж чадахгүй болсон энэ хориг нь одоо манай эдийн засаг манай улсын ард түмэд бол маш их хүндрэл учруулж байгаа. Que ya de por sí era bien compleja. Энэ бол үнэхээр хэцүү тийм ээ маш төвөгтэй ийм байдалд бид ороод байна. Producto del devastador efecto que ha tenido a lo largo de los años las medidas del bloqueo como tal. Энэ олон жилийн ингээд тасралтгүй явуулсан энэ хоригоос гадна одоо энэ байж байгаа хориг бол үнэхээр хүнд хориг юм аа. Sobre todo en el sector energético. Тэгээ нэг ялангуяа одоо нөгөө энергетик тийм ээ одоо цахилгаан гэрэл тийм ээ энэ бүх одоо дээд бүтцийн энэ салбарууд тийм ээ хамгийн их хүндрэлтэй байгаа. Yo les preguntaría a ustedes qué país puede sobrevivir hoy en este mundo moderno, ¿no? Sin petróleo. Тэгээ өнөөдрийн орчин үеийн нийгэм тийм ээ дэлхийн ямар улс үндэстэн тийм ээ одоо газрын тосгүйгээр одоо байж амьдарч болох вэ? Y entonces la respuesta es evidente. Yo creo que prácticamente ninguna, a no ser que el país en sí sea muy rico en petróleo, que pueda autoabastecerse. Un país como Cuba, que es pequeño, que no tiene grandes recursos energéticos, por supuesto que un bloqueo a la importación del petróleo provocaría daños enormes a la economía que prácticamente la va a paralizar o la está paralizando. Одоо бидэнд бол бүгдэнд тодорхой тийм ээ одоо хариулт бол тодорхой. Зөвхөн одоо өөрөө тийм ээ нефтийн бүтээгдэхүүн олзуулдаг тийм ус үндэстэн л одоо оршин тогтнох баг. Тэрнээс зөвшөөрөл одоо импортоос хамааралтай байгаа жишээ Куб шиг бидний шиг улсууд тийм ээ одоо нефтийн бүтээгдэхүүнгүйгээр одоо улс орны эдийн засгийг авч явна гэдэг ойлголт бол үнэхээр байх. Sin embargo, bueno, está claro que al prohibir la importación de petróleo pueden estar provocando una crisis humanitaria, ¿no? De incalculables consecuencias. Тэгээ энэ одоо зөвхөн дээд бүтц одоо бүх юуны үйлдвэрийн аж ахуйгаас зогсохгүй нэ шүү, тийм ээ. Тэгээ тэр байтугай одоо иргэдийн амьдралд бол маш хүндрэл учраад эхэлж байна. Es evidente que sin petróleo no hay electricidad, sin petróleo no hay transporte, sin petróleo los hospitales no pueden atender adecuadamente a sus pacientes. Тэгэхээр газрын тосгүйгээр бид нар тийм ээ
гэрэл цахилгаан байхгүй тийм ээ. Унаа тээвэр, машин унаа тээвэр ажиллахгүй. За эмнэлгий тийм ээ. Эмнэлгүүд үйл ажиллагаагаа явуулж болохгүй гэдэг ингээд бүх Sí, давхаргыг хамраад эхэлж байна. sin petróleo las fábricas pues cerrarían, Тийм үйлдвэр аж ахуйнууд, үйлдвэрийн байгууллагууд одоо хаагдаад эхэлж байна тийм la ээ. industria en general se paralizaría, Тэгээд бүх одоо аж үйлдвэрүүд бол зогсолтод орно. la agricultura no podría funcionar, Тэр байтугай газар тариалан ч гэсэн тийм ээ одоо юу руу газрын тусгүйгээр las, es- ажиллагаа явуулах гэсэн. las escuelas cerrarían, Тэгээд сургуулиуд бол одоо хааг el turismo, los vuelos internacionales también se afectarían. тэгээд одоо гол нэг аялал жуулчлалын салбар тийм ээ тэр маань ч гэсэн одоо зогсолтод ороход хүрнэ тийм ээ. Яг бол онгоцууд маань тийм ээ шатхуунаа одоо ээж чадахгүй болчихж гэж байна. Eso muy a pesar de que el gobierno de Cuba a lo largo de todos estos años, por supuesto, que ha adoptado medidas extraordinarias también para sobrevivir, para resistir un embate como este que se está planteando actualmente. Тэгээд бид нэр бол одоо олон 10 жилийн туршид тийм ээ энэ бүх хоригуудыг ингээд ямар нэгэн аргаар тойрч бүх асуудлыг шийдэж ийсэн. Боловч энэ бол маш хүндрэлтэй байна. Бодит байдал. Estados Unidos escala en la agresividad hacia Cuba con pretextos totalmente falsos. Тэгээд Америкийн нэгдсэн улсын одоо бидний эсрэг хориг тавиад байгаа тэр үндслэл одоо тийм бодит юун дээр тулгуурсан юм бол байхгүй хуурамч юм байна. Es muy fácil darse cuenta, ustedes son personas inteligentes, preparadas, cultas. Es muy fácil darse cuenta de la mentira, de la falsedad de las declaraciones del gobierno de los Estados Unidos para tratar de legitimar, de justificar esta agresión. Тэгээд та нар бол одоо өндөр боловсролтой мэрэгжлийн тийм улсууд тийм ээ тэгэхээр бол энэ гарч ирж байгаа Америкийн нэгдсэн улсаас Кубын эсрэг хийгээд байгаа мэдээллүүд бол тийм ээ одоо бодит байдал дээр бол тийм ээ худал хуурмаг гэдгийг бол тийм дүгнэлтийг бол та нар хийх тийм ээ тийм чадварын хүмүүс шүү дээ. Y si antes, incluso hasta hace poco, realizaron toda una campaña para decir que el bloqueo no existía, Тэгээд өнгө саяхан л одоо юунд Кубын Америкийн нэгдсэн улс Кубын эсрэг одоо хориг байхгүй тийм юм байхгүй гэж ярьж ирсэн улсууд. y para decir más recientemente de que Cuba es un estado fallido que va a caer próximamente sin problema ninguno. Тэгтэл одоо бол тийм ээ Куб үндэстэн бол оршин тогтнож чадахгүй болсон. Бие даах чадваргүй үндэстэн гэж хэлж байна. Ahora resulta que con la orden ejecutiva firmada por el presidente de los Estados Unidos el 29 de enero de este año se declara a Cuba como un país que constituye una amenaza extraordinaria e inusual para la seguridad nacional de los Estados Unidos, de la principal potencia, inclusive militar del mundo. Тэгтэл 1 сарын 29-нд тийм ээ Америкийн нэгдсэн улс Куб улсыг бол тийм ээ өөрийнх нь үндэсний аюулгүй байдал занал хийсэн улс гэж зарлж байна. Үүнтэй яаж болох асуудал вэ гэж одоо санаа сайн дэвшүүлж байгаа гэсэн үг тийм. Cuando decían hasta hace poco que el bloqueo no existía, Дөнгөж саяхан одоо эдийн засгийн хориг байхгүй гэж хэлж ирсэн улс чинь el propio presidente de los Estados Unidos dijo recientemente que bueno, que él consideraba que ya no había mucho más que hacer, nuevas medidas que adoptar en represalia a Cuba, que prácticamente lo único que faltaba era entrar, bombardear, arrasar con todo un país. тийм тэгээ одоо бүх хориг тийм ээ арга хэмжээнүүдийг одоо тавьсан улсын маань ерөнхийлөгч маань юу гэсэн гэхээр за ердөөсөө одоо бидний эцсийн арга хэмжээгүүд энэ орныг бол эзэн төлөвлөх тийм ээ бараг бөмбөгдсөн ч юм болохоор тийм мэдээллүүдийг одоо хэлж байна. Entonces podemos decir una vez más que sus acciones son criminales e ilegales. Тэгэхээр энэ нь бол одоо хууль бус тийм ээ одоо гэмт хэргийн шинжтэй ийм мэдээллүүд, ийм үйлдэлүүд бидний эсрэг явагдаж байна гэсэн. Y que expresan descarnadamente la esencia misma del bloqueo que por más de 60 años han aplicado ferozmente con una gran hostilidad, con una gran carga de odio hacia mi país, hacia mi pueblo. Тэгээд одоо манай улс үндэстэн миний ард түмний эсрэг тийм ээ ингэж үзэх үзэн ядалт ийм их энэрэнгүй ус хатуу харгас ийм хоригуудыг энэ олон жилийн турш ингэж явуулаад одоо сэтгэл ханахгүй тийм ээ зогсохгүй байгаа нь харамсалтай.
Y yo le quisiera recordar en qué consiste la esencia del bloqueo. Тэгээ би та нарт товчхон энэ одоо эдийн засгийн хоригийн мөн чанар юунд оршдог юм бэ гэдгийг хэлж өгмөр байна. Creo que no está mejor expresada que en un memorando de Lester Mallory, subsecretario de Estado de los Estados Unidos, donde planteaba que, bueno, la revolución, Castro, decía él en su momento, es un memorando de los años 60, tenía mucho apoyo popular. Тэгээ 1964 оны меморандумд Лестер гэж Америкийн нэгдсэн улсын секретари Subsecretario. тэгээ дээд одоо нарийн бичгийн дарга байсан Лестер гэж хүний мэдээлэл бол Кубын хувьсгал бол одоо дэндүү их ард түмнийг тийм ээ татсан тийм хувьсгал байна гэсэн тодорхойлтыг хийсэн юм. Y que la única manera de restarle apoyo al proceso revolucionario era precisamente crear suficientes dificultades, obstáculos para el desarrollo económico en el país y provocar, por supuesto, miseria, hambre, desesperación en el pueblo cubano. Тэгээд энэ хувьсгалаа дэмжсэн ард түмнийг нь ердөөсөө зогсоохын тулд тийм ээ яг үгээр ердөөсөө ард түмнийх нь эсрэг тийм ээ одоо эдийн засгийн хоригуудыг хийгээд тэд нь одоо ингээд ядраад өлсөө зовоод ингээд ирэхээрээ одоо хувьсгалаа дэмжихээ болоод төрийнхөө эсрэг одоо босно гэсэн тийм л одоо мөн чанарыг агуулж байгаа ийм хориг юм аа. De manera que fuese el mismo pueblo cubano el que se levantaría, ¿no? Se rebelaría contra el gobierno, contra su propio gobierno y derrocaría al gobierno revolucionario. Одоо ард түмэн өөрөө өөрийнх нь засгийн газрын эсрэг босоод төрөө унгаах одоо энэ л бодлогын мөн чанартай байна. Cuánta vileza, cuánta desvergüenza no se encierran en esas intenciones. Les pregunto a ustedes. Тэгээ би бол та нараас асууя тийм ээ. Энэ одоо хэр зэрэг хүмүүний тийм ээ одоо ухамсарын тийм ээ одоо төвшөнд аваад үзэх юм бол одоо байж болох хэм хэмжээ вэ гэж асууж. Cuba es un país de paz. Тэгээ Куб бол бид нар бол одоо инх тайван ард түмэн. Cuba es un país de amor. Бид бол тийм ээ одоо инэрэнгүй хайр ёс суртахууныг яадаг ард түмэн. Cuba es un país que ha demostrado a lo largo de su historia ser uno de los países más solidarios del mundo. Тийм бид бол тийм ээ одоо эв хамтч үзэл бодлыг хамгийн их одоо дэлхийн улс үндэстнүүдтэй тийм ээ харилцан одоо хийдэг тийм ээ тийм дэмждэг тийм ард түмэн. Cuba, por supuesto, no amenaza a la seguridad nacional de los Estados Unidos ni de ningún otro país. Бид нэр Америк нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлыг одоо занал хийх тийм үндэстэн бол биш тийм ээ. Нээ тэгээд бусд орнуудад бол бүрч тийм бид нэр тийм юм бол байх. Cuba tampoco ha apoyado ninguna actividad hostil hacia los Estados Unidos. Тэгээд Куб бол тийм ээ Америк нэгдсэн улсын эсрэг явуулж исэн ямар ч тийм одоо хорлон сүйдэх муу үйл ажиллагаанд бол бид хизээш дэмжиж оролцож байгаа. Ni ha permitido nunca que su territorio sea utilizado para acciones terroristas o agresivas o hostiles hacia los Estados Unidos ni hacia ningún país del mundo. Тэгээ өөрийнх нь газар нутгийг хизээш тийм ээ бус улс орныг төрмгийлэх занал хийх болон хорлон сүйдэх үйл ажиллагаанд бол бид өөрийнх нь газар нутгийг бол хизээш ашиглуулж байгаагүй үндэстэй. De hecho, como ustedes conocen, es lo contrario. Cuba ha sido víctima a lo largo de los años, sobre todo, por supuesto, después del triunfo de la revolución el 1 de enero de 1959, del terrorismo, de todos los tipos de terrorismo, incluyendo el terrorismo de Estado. Тэгээ бид бол одоо энэ хувьсгал тийм ээ нэг сарын хувьсгалаас хойш тийм ээ бид нар бол бүтэн 60-ны туршил эсрэгээр одоо энэ их хорлон сүйдэх янз бүрийн одоо террорист үйл ажиллагааны одоо No, esa es una palabra que no ¿Cuál? Sí. Seguimos. Sí, seguimos. No hay problema. De hecho, un terrorismo de Estado organizado, financiado, tolerado por diferentes administraciones de los Estados Unidos. Тэгээ бид бол одоо Америк нэгдсэн улсын эсрэг явуулж байгаа тэр олон одоо хорлон сүйдэх янз бүрийн үйл ажиллагааг нь бол бид бол маш олон удаа уйлжлах тийм ээ
За тэгээд арга шийдлийг олох тийм ээ үргэлж одоо эвийг барих тийм бодлогоор бол явсаар ирсэн. Cuba no es un país que tiene dentro de su estrategia de defensa nacional la más mínima aspiración de dominación imperial ni de agresión hacia otro país. Бид бол тийм ээ одоо бусад өөр одоо хурш улс үндэстэн тийм ээ юунууд бол ямарваа нэгэн тийм улс үндэстний занал хийсэн тийм муу тийм ээ үйл ажиллагааг бол ердөөсөө тийм бодлого бол бидний гадаад бодлогот эдний гадаад бодлогот бол байдгүй. Бид бол тийм үйл ажиллагааг хязгаарч хийж байгаагүй гэж. Cuba aboga y defiende la proclamación de América Latina como zona de paz. Тийм тэгээ Куба улс бол одоо Америк болон Латин Америкийн орнуудын тийм ээ инх тайванч нэгдлийг одоо дэмжсэн тийм бодлогыг бол явуулдаг. Cuba no es el país que tiene más de 800 bases militares dispersas por el mundo entero, que promueve la intervención y promueve la agresión contra otros estados. Тийм Куба улс бол одоо тийм ээ дэлхийн 800 улсад одоо өөрийнх нь цэргийн баазыг байгуулсан эзлэн төлмөх бодлого явуулдаг тийм үндэстэн бол биш юм. Y ustedes saben a qué me refiero. Тэгээ энэ би одоо айл улсыг хэлж байгааг та нар ойлгосон байхаа гэж тийм. Cuba no promueve paz, guerra. Cuba promueve la paz. Тийм хизээч бол Куба улс бол дайныг бол тунхаг гэж байгаагүй бид бол инх тайвныг л тунхагладаг ард юм. Donde otros mandan bombas, armamentos inteligentes, de destrucción masiva, Cuba manda médicos, maestros, instructores. Тийм тэгээд одоо Америк нэгдсэн улс тийм ээ өөр улс үндэстэн тийм ээ эзлэн төрөмгөөлөх тийм ээ хорлон сүйдэх одоо шинэ янз бүрийн одоо тесрэх бөмбөг тийм ээ одоо нөгөө ухаанттай тийм ээ тийм технологиудыг бол өөр улс үндэстэнд явуулж дайны бодлогыг явуулдаг бол бид эмчнэрээ илгээдэг. Cuba no es el país que lleva a cabo guerras comerciales con aranceles punitivos. Es Estados Unidos, ustedes lo saben, es la verdad y la verdad hay que decirla. Бид хизээч нэг өөр улс өөр үндэстний эсрэг тийм ээ худалдааны хориг гарах хэмжээ тавих одоо санхүүгийн юу хийх тийм юмыг бол та нар бол манай улсыг хийжсэн гэж дуулаагүй баг тийм ээ. Cuba siempre ha estado en condiciones y en la mejor disposición a dialogar con todos los países del mundo, incluyendo los propios Estados Unidos. Eso está demostrado inclusive. Тэгээ бид бол бүх одоо твийн улс үндэстнүүдтэй эв нэгч тийм ээ эвийг барилдсан харилцан үндэслэх бодлогыг бол явуулдаг тийм ээ. Энэ бодлогыг бид Америкийн нэгдсэн улстай ч гэсэн хийсээр ирсэн. Por supuesto que siempre todo diálogo con Cuba sería sobre la base del respeto mutuo, de la igualdad soberana entre los estados, sin injerencia, sin presiones, sin chantaje, sin precondiciones. Бид Америкийн нэгдсэн улстай хийх ярилцлагуудаа юу хүсдэг вэ гэхээр харилцан бивнээ хүндлэх нэг одоо ямарваа нэгэн юугаар дарамт шахалт үзүүлэхгүй байх тийм ээ хин хэнийг хүндлэх тийм ээ тэр том жижиг хамаагүй тусгай үндэстэн одоо харилцан бивнээ хүндэлсэн тийм үндсэн дээр л бид ярилцахыг хүсдэг Америкийн нэгдсэн улсад. Porque a lo que Cuba sí no está dispuesta, y eso sí tiene que quedar bien claro, es a renunciar a su libertad, a su independencia, a su soberanía, a su libre determinación y a todo lo que se ha conquistado, a todos los logros de nuestra revolución. Тэгээ бид нар бол та нараас нэг л юмыг ойлгох хэрэгтэй. Манай Кубын ард түмбэл бид юу хүсэхгүй байна вэ гэхээр тийм ээ хязгаарч бид энэ их олсон ол дамжлагтаас буцаад тийм ээ тэгээд эрхчлөө улс орныхоо тусгаар тогтнолыг алдахыг бол бид хүсэхгүй байна. Nosotros quisiéramos también decir que apreciamos altamente y valoramos como muy positiva las amplias manifestaciones de solidaridad que Cuba ha recibido a lo largo de la historia, pero concretamente o particularmente en los últimos 2 meses. Тэгээ энэ сүүлийн 2 сар тийм ээ манай ард түмбэл олон улсын байгууллага тийм ээ дэлхийн олон орнуудаас эв санааны их биднийг дэмжсэн тийм их сайхан дэмжлэг төшөг толгоорыг бол бид бол авч байгаа даа их баяртай байгаа. Энийг бол бид цохон тэмдэглэх хэрэгтэй гэж бодож байна. Incluyendo el apoyo ya histórico, tradicional de Mongolia
a la justa causa del pueblo cubano contra el bloqueo. Тэгээ үүний нэг илэрнүүл одоо хамгийн тод шин бол тийм Монгол улс Монголын ард түмэн бол одоо бидний энэ шударгаасны төлөө байнга бидний төлөө тэмцсээр одоо саналаа бидний төлөө өгсөөр ирсэн. Que se expresa en una votación a favor de la resolución que ya por 33 años consecutivos, pero que este año también se va a presentar en la ONU, que demanda el fin inmediato e incondicional del bloqueo de los Estados Unidos a Cuba. Тэгээд 33 жилийн турш энэ Кубын хоргийг эсрэг одоо нэгдсэн улсны байгууллагын сонгуул явагддаг тийм ээ. Тэнд бол одоо бид та нарын дэмжлэгийг үл авдаг. Y por supuesto que entonces apreciamos mucho, porque sabemos además las presiones, las grandes presiones que ejerce el gobierno de los Estados Unidos sobre muchos gobiernos del mundo. Eso hace más grande, enaltece el espíritu solidario de gobiernos y de pueblos como los de Mongolia cuando deciden votar a favor de esta resolución en la ONU, demandando el fin del bloqueo. Тэгээ нэгдсэн үндэсний байгууллагын энэ олон үндэсний хуралдаан дээр Монгол улс одоо Куб улсын энэ хориг эсрэг байгаа энэ хоргийг тийм ээ одоо зогсоохын төлөө саналаа өгнө гэдэг нь үнэхээр бол тийм энэ баатар. Podemos además asegurarle que Cuba continuará defendiendo la paz, el multilateralismo, el diálogo como medio prácticamente exclusivo para resolver cualquier tipo de diferendo, de conflicto. Y que además son pilares, al final. Sí. Que además son pilares indispensables para un mundo más justo y equitativo. Тэгээ Кубын ард түмэн бол тийм ээ одоо тэг ширэг олон улсын хэм хэмжээ тийм ээ хууль эрх ёсыг хүндэтгэх улс үндэстний тийм ээ инх амгалан аюулгүй байдлыг хамгаалах Кубын хувьсгал тийм ээ Кубын хувьсгалынхаа одоо үйл ажиллагааг ард түмэн одоо дэмжин тэднийхээ төлөө үйл хэрэгтэй үнэнч байхаагаа илэрхийлж байна. Podemos asegurarles que Cuba, a pesar de todas las dificultades, Cuba está firme y que por supuesto Cuba no caerá. Тэгээд энэ хэцүү хүндрэлийн тулд манай ард түмэн бол тууштай бид бат зогсоор байна. Podemos además asegurarle que no hay medida que pueda tomar el gobierno de los Estados Unidos, por cruel que sea, por impactante que sea, que pueda derrocar a nuestro gobierno, porque nuestro gobierno cuenta con el apoyo de la inmensa mayoría del pueblo. Америкийн нэгдсэн улсаас ирж байгаа дарамт харигслах одоо хэцүү хүнд байгаа ч гэсэн манай Кубын ард түмэн өөрийнхний ихэнх одоо тийм ээ ихэнх нь одоо Кубын засгийн газраа дэмжиж байгаа гэдгийг бас та нар дахин мэддэг. Un pueblo que, como dije anteriormente, es noble, pero también es heroico. Бидний тийм ээ ард түмэн зөөлхөн ч гэсэн бид бол тийм ээ баатарлаг ард түмэн юм. Нэмжин сэтгэлтэй зөөлөн ард түмэн боловч бас бид төвчээртэй баатарлаг ард түмэн шүү. Un pueblo que tiene además suficiente conciencia política para percatarse e identificar quién es el verdadero responsable de la situación económica tan difícil, tan tensa que vive hoy día. Тэгээ манай ард түмэн бол тийм ээ энэ өнөөдөр тулгараад байгаа энэ хүнд бэрхшээлийн ард тийм ээ одоо ямар их том хүчин байгаа гэдгийг бол мэддэг тийм ээ ухамсартай тийм ард түмэн юм. Un pueblo que es un pueblo de paz, pero que también ha sabido prepararse a lo largo de más de 6 décadas para defender la patria, para defender la soberanía del país ante cualquier agresión. Хэдийгээр бид инх тайвныг эрхэмлэгдчихсэн өөрийнхөө улс их орныхоо тусгаар тогтнолд аюулгүй байдлыг хамгаалахын тулд тийм ээ байнгын бэлтгэлтэй байдаг ард түмэн. Un pueblo que, a pesar de todos los pesares, como decimos en español y en Cuba, ha sabido vencer y vencerá. Хичнээн их хүнд туршилттай хүнд хэцүү байдлын дунд ч гэсэн бид тийм ээ төвцсээр ирсэн мөн ялсаар байсан. ¿Y saben por qué? Porque la verdad y la justicia está de nuestro lado.
Яагаад гэвэл одоо шудраг ёс тийм ээ бидний талд байгаа учраас ялалт түүний хажууд байдаг. Un pueblo, y con esto voy a concluir mi declaración, que es, si me permiten usar una consigna que empleamos mucho en Cuba, que la voló por primera vez también nuestro comandante en jefe, un pueblo que es de patria o muerte, venceremos. Тэгээд би энэ одоо хурлыг тийм ээ манай Фидел удирдагчийн хэлснээр тийм ээ Патрия Муэрте Венсремос гэдэг чинь их орон ба хөл тэмцлийн төлөө гэсэн энэ уриалгаар дуусгая гэж.